хүргэж байна. Тэгэхээр Avro бол үнэний сүүг орлуулахус альтернатив сүүний брэнд гэж хэлж байна. Жишээ нь энэ бол almond буюу за бүүсний самрын сүү байхад энд бол soy буюу за шар буурцагны сүү гэдэг нь ванилийн амд оруулагчтай. Начиг яг сүүсэн бүтээгдэхүүнийг хэрэглэж чаддаггүй. Нэг ялангуяа хэрэглэхээр яг ходоод гидсний хувьд л асуудалтай болоод идэх хүмүүсийн хувьд хэрэглэхэд одоо иймэрхүү өөр төрлийн сүүг орлуулагч альтернатив сүүнүүдийг бол хэрэглэж байх нь ходоодд нь дулаараа эвтийхэн байдаг юм байна гэж ланзарагдж байсан. Сүүлийн үед яг өөрийнхөө кофе болон цайгаа уухтаа яг Alprogin брэнд, Alpro брэндийн сүүг бол ашиглаад байх нэ. Яг өмнө үнийний сүү хэрэглэж байх үед ажиглагдж байсан хүндрэлүүд бол ерөөхдөө ажиглагдхаа болчихсон. Тэгэхээр ер нь Alprog зөвхөн одоо шинэ цайнда шингэн хэлбэр нь бол хийж ирүүлэхээс гадна бас бусад өдөр тутмын хоол хүнс өөрсдийн одоо дэлгэмдэж гэсэн нэвтрүүлсэн хэлэл хэлбэрхан байдаг. Нэг ялангуяа Alprogийн өөрийнх нь вэбсайт руу ороод үзэх юм бол өөр өөр төрлийн жоруудыг яг эдгээр энэ брэндийн сүүнүүдийг бол ямар ямар одоо зүйлдэл хийж ашиглах боломжтой байх гэсэн сонирхолтой жоонууд байдаг юм байна лээ. Тэгэхээр энэ удаад би яг өөрсдийн вэбсайтараас олсон энэ бин буюу одоо панкейк хийдэг жорноос санаа авч нэг өөр альтернатив сүүтэй банана панкейк буюу за гадил жимстэй бин хийж үзье гэж бодлоо. Тараа ийм болсон. Тэгэхээр яг гадлаа зүгээр ингэж сайхан нухаж байгаа, дээр нь өндөг нэмээ, дээр нь гурил нэмж байгаа. Тэгээ сайн ямар ч тийм нэгэн жигд болсон нутгаж байгаа л хоёрчлнийг шаарчхаар бол ийм болчдөг юм байна. Би яг жорыг нь дэлгэрэнгүйг нь видеоод бол тайлбар хийх зэрэг бол оруулчихъя. Айгуу гоё зөөлхөн хөвсөр ванилийн амт нь айгуу гоё орж ирж байна. Энэ влогийг бүтээгэд хамтран ажиллаж байгаа Alpro брэндийнхэн баярлалаа. Би камерт орж байгаа юм болон за ингэ үзэх үү. Өнөөдөр наадмын эхний өдөр 7 сарын 11 гэхээр мөнгөлөө тийм. Тэгэхээр наадмын амралт ингээл байсаар эхэлчихлээ. Энэ влогийн хувьд ч гэсэндээ шинэ влогийн дугаар үл эхэлж байна. Хэрвээ 7-р сарын эхний одоо видеог үзээгүй байгаа, эхний влог видеог үзээгүй байгаа би дээр карт текст болон видеодоор тайлбар хийхээс олбичихсан байгаа шүү. Тэгэхээр 7 сарын эхний видеог бол тнээс үзээрэй. Бас л олон юм болсон том том шийдрүүд гарсан 10 хоног бол байла. Тэгэхээр юм энэ удаагийн видеон дээр одоо энэ видео энэ влогны бичлэг хийгдэх явцад бол бас яг наадмын амралтын өдрүүд бас таарж байгаа учраас хөдөө гадаа явах гих мэт зүйлсийг бол хийн гэж бодож байна. Яг яаж хийгдэх вэ гэдэг нь тухайн үед хараад явах нэз. Тийм байна. Тэрнээс өмнө явж тийм дэнлүү авах хэрэгтэй байгаа. Дэлгүүг ясна нөгөө бид мишвчтэй хулан надад загсан хулан жүгдэр авчаарай гэдэг өөрөө нөгөө эрдэнтед байгаа болохоор арай авах боломж жоох би өмнөөс нь авах гэж байгаа юм. Сөв явж тэр дэлгүүг авцгаая. Хулангийн дэлгүүг авчлаа ерөөсөө юм хөөрхөн жижигхэн дэлгүүр байх юм байна. Батарейгаар ажилладаг гинэ. Батарейг нь бас авахын зөв баг цаач айгуул батарей авахгүй үз. Өнөөдөр оройч нь Европын хөлбөмбөгийн аврах шалгуур тэнцээд юм байна шүү дээ. Бодсон чинь яг мэдчлээсэлдэг гинэц өөр яг сайн ингэж ухаарлаа. Тэрнээс өмнөгээс зарим найзтайгаа зөвөр хот хоосон байгаа юм мэдэрч байгаа. Тэгэд өөрөө бас номитой хамт хөлбөн бөгөөдсөн гэж хэлчихэд байж байна. So оройны авт бит нэг юмрхүү гари. За амжилт хүсье. Баярлалаа. Төгөн найзууд нийлээд булган руу явах гэж байгаа. Хэрэв та нар миний өнгөрсөн жилийн дөрөв өсгөл явсан 4 хоног лөө тэр видеог үзчихсэн бол булган дээр нэг бааз аймаг гоё хэсгийг болов харуулж ирсэн. Тийшээ болоод нэг жиг бол шийдчихэл. Тэгээд өнөөдөр маргааш өглөө ирт гарна. Тэг өнөөдөр их зарим юм уу төсөлд хамт байгаа гэсэн үг. Ажлын хэсэг нэгжээ. Өнөөдөр юм уу төсөлд ирсэн гэж байгаа.
тооцоо протеин бэр авч уу. Протеин бар. За. Хоёрдугаар нь ус цэвэршүүлдэг юм, сордог юм, хурдаг юм бий 10 доллар үнэтэй. Тийм ус бохор ус. Тэгтээ нөгөө нэг авч. Базил байхгүй учраас би зүгээр пест тооцсон. Аа, зүг. Уулын базилийг авч уу. Өөр юм шиг ч юм уу сквал би аа. Гомд байгаа бол. I stressed out for that. Yes. You should show your stress. Оо. Тэгээ жоохон тайм болсон. Аа. Дөрөв жиг яаж байгаа хоёрын видеонуудыг нөхөж үтсэн аа. Ихэс юм нь ярах сэтгэлтэй байх юм даа. Okay, right. So it's nice. На сайн юм юу? Is it? Yes. Ашиж байгаач уулын тэр хүний төсөө. Тийм. Бүгдээрээ хэрлэн төрсөн өдрийн минь түргээрээ. Эх их зү ороод хэрэг таахгүй. Чаа хаот үү? Ой. Sorry ч хаалцчихлаа. Аа, successful. Хийс тэтэ. Хүү ямар гоё ховрын бараа вэ натгачаа. 35 мм-ийн яг actually film camera. Yeah. Ямар ч нэг өөрөө нуугаад тааж байгаа юм болов уу. Good night. Ой, яаж лээ. За. Өөрөө мусаа цааг уу. Бидний. Амрикорд их очиж юм үсэ. Оо тийм үү. And cheers. Тэгвэл таарах бол 31 хэрэг тооныг бол сонсоор тийм doesn't sound that nice. Ураар нэг хэрэг ясны хүн гахаа байна. Фи поинто. Чи чи дэх чинь би бол хэлтгүүч чи. Ураар. Is it okay? Stars. Ой. Баярлалаа хүүшийн өртгөн хол гэж өгсөн юм. Yes, you can't eat. Өртгөн. Я хүнд. Ой, энэ бас тахтай амж хүнд байгаа шүү. Өнөөдөр юм бүх юм амар олон янз юм бэлэг байгаа ч шиг. Аа. Энэ дотор бас өөр бэлэг. Ooh, what is it? What's the name of it? Chocolate Ghana cake. Ooh, I feel it. Тэгээд тийм сайд санагдаад. Хам ирэх юм ийм жахан жалуу багч. Манай гэрт нэг охин байдаг. Нэг гарын айд ах охин. Чи олж өстө. Барьцтай шахан ирэх юм ба штэ. Янжи. Энэ миний coronation party юм уу? Solemnly accept this fucking invitation. Happy birthday to you. Love you. Yes, baby. Yes, this is so funny. This is just so funny. Гадаа бороо бүр асгаж байна. Уг нь үдид бол бид нэр цуглаад хотоос ингээ гарах гад бол явж явах хэвээр хуваартай байсан. Гэхдээ яг бороо яах нь үе хэсэг харий гэж ярьчаад жоохон амжихыг хүлээе гээд байж гин. Чуналд хөлгөө. Ямар ч бороо зогссон. Хүмүүс энийг нэг наваа цуглуулж хэлж гин. Бистэйгээ хүлээсэн. Тэгэлсэн цагаас одоогоор үнцэн камер дээр юм уу? Аа, ингэсэн. Араас нартай л байгаа хта. So she just asked me if I can you demonstrate that again? I just have a lot of things in my pocket. I love them. If you look like a sock. In
never know when you'll need an emergency sock in Hutto. True. Oh, the scenery харчаач те. Oh my god. Бид нэг хаан пи болоо тэрэга усрал сууж ийн пи удах болохоор амар болоо. А дээр чи ишгээ бас сайхан байгаа шүү дээ. Энэ нэрэ дүрэн л арины газар үү? Чус нь сайхан чи ишгээ юм чи. Аа сайхан чин. А дээр сайхан сум гэж зүрх өнгөсөн тий? Тэр чи нөгөө сайхан чин. Би техникийн хазур байна. Яг үзүүрийн хазур. Харсна. At this point we don't know that. Би яг арилж байна. Өөртөө барь яаш юм. Яг таарч. Йоо. Буруу. Сүүш. Гайгүй олон машин байсан аа. Тийм тийм дээ. Аногийн грил дээр Сонико хийх чагаа тийшээ мэдэж байгаа. Хоёр юм байна. Fancy fancy. Аа. Ман нэг байна. Шаа. Эм бит хүмүүс итэш нас. Тэр үгүй мэдээгүй юм шиг хий. Стон гэж юусэн нь. Хацтай нэтер гэж юусэн сүулт нэг мэдсэн чинь стори их өндөр болсон. Cheers. Cheers. Тэрэг утгатай байна. Сингэр аваа бичи. Тэр бат. Бүх юм. Ийш сухо. Фантаси шиг байгаа зүйл. Дээлээ. Нэр өмнө нь байгаа юм. Тэр муяга дээр жоо. Тэр. Аа мөрөөр хийж юм. Ингээл болсон. Хитэр бага дууссан юм биш үү? Солонгоо наа ярьчих. Угаа л яваа. Намайг нонхон дуусгаад дээ шүү. Тэснэ л хий. Аа. Гоё юм. Ашаашта. Жоотлах муу ичээд байна. Оо яна хороо. Амар гоё шат энэ хороогаар аалаа ш. Тиний позан. За өсрөх гээд үзтээ. 1 2-ын 3 и. За энэ юм бэ гэсэн. За за. Нега сара. За окей чихнээсээ. За я бас окей. За хоёлаа өөр өөр зүгрэгээ хараад тэгээд нааш асаарай. За. Ариун ариун. Кей кей. Том их тийм үү? Харин бүгд нэг хаа. Бүгд хийцтэй. Юу хаалцсан гар бартай. Тоогоор гарчихсан. Чүүр. Ингээс отоо ёо. Амар юм бэ. Энд дээрээс нэрсээ салхилж байгаа болохоор нөгөө. Тэр хаа их хийж болох вэ? Ёо, ийм газар хуушр хийж байгаа. Тэгээ одоо бол яг шаас хийчихсэн. Яг. Арай л арай л арай л гоё юм. За би нээр айхаа болоогаар яаж дуулуу болохгүй юм. Үнгийн хүрэн үгүй гэж найдсан байна тий.
хөш нэгтэн энэ. Намаг бэйби бэйби гэдэг нь яах юм бэ? Дээж болохгүй те. Тэр бэлгүү нааваа зогсоосан баа. Дурсаад яваад тийм юм. Тэгээд ямар ч байдлаар арай видеонд орох магадлалтай учраас үргэлж биеийг нь жахтал. Амир костли те. Биеийг нь уштай. Ха, хол аяг уучилсан те. Мөрсөн жил хэлэлэг хэлж байгаа. Анаас нэг юм хэрэг. Тэр ганц секунд ч үтгэж. Хан секунд чиг. Окей. Энэ л ачаад ирэх. Энэ атмаа. Тэр яг юу хийж байгаа? Би л ганцаараа зовоод байгаа шиг байна. Амаа бол зүгээр юм. Намайг тас зурцсан байж байгаа. Цай хагдтал байгаа. Уг нь л аяга бараа гав шиг. Уг нь л боролцсон уу юм аа гэдэг. Чара тач гон зүгөө. Амгүй хараа ирэмээр араш шалч мэлээ доошоо гэдэг. Энд дээр өснө юм хейл отод. Миний зүгээр ялтан гарч ич гэдэг юм ургаад нь шүү дээ. Ингиш мөнгө. Гэтэ ингээд үсэн ингэсэн чинь хейл мэйл өхөөс илүү тийм медуза тэл. Можно ка медуза. Юм ярэч юм. 512 гигабайт то. Гандаа тучраа энэ. Хөө. Ooh. Ni dream hiigad baxiin zuu. Ortay hat devchüd. Men. Men. Tak te. Ona chef. Oh my god. Hari itimo. Hm? Hari mo. Okay. Ta khash tarad agmu yaaj agad. Сони мэддэг шүү дээ. Ян зэно. Энэ жоотын ки шар өнгөн юу юм? Термарик. Тэгээ би гэрэн гарцсан дээ. Яг гоё үг гэсэн юм байх. Бүлэг нэг оюу хүмүүс явж байгаа юм шиг байна. Юу хүмүүс? Ингиж бай, ингиж байгаа ч ингиж. Ингээл таг юмч болчихгүй. Хамгийн сүүл хизээ ялцлаа да. Тэгэхээр Булган аймгийн Хөдөг өндөрт байна. Хөдөг өндөрсөн мань. А ер нь яг бөөнөр ингээд эсэжээс магадгүй ялцах боломж байгаа. Нэг удаа гоё бороо ороод явж байгаа. Түрүүн бид нар өнтрөө явж гол ирүүлээд хэвчээ. Яг шууд шуурж ирээл бороо асгал яваа. Яс. Хүм юм ачиж аваад тэгээд шинэ болд үзсэн. Тэргээд юм дэгшсэн. Тэр миний ор түрүүн би journaling хийж ирсэн. Дэвтэр тэнд хараадж байна. Тэндээ бичиж агаад. Ириану чи видео journaling хийж ирсэнээс явахсаа байгаад. Бид нарт яг одоо нэг өөр хандж байгаа юугаар хандж байгаа харагдах байх. Зүгээр хаалхан онгоолгоос харахад ийм юмтэй. Хөтөг өндөрсөн юмд тэр цаана урсаж байгаа сэлэнг мөрөн. Ойртолд харах юм бол нэг ийм байдлаар харагдж байгаа сэлэнг мөрөн. Энэ удаад айгүй үертэй байлээ. Тэгэхээр бүр ингээд улайхгаад урсж исэн. Юу нэгэн үертэй байгаа болохоор бид нар ус руу бол ороагүй. Угаасаа амьдгүй байдлаас болсон гэсэн. Гэхдээ бүр байгалийн үзэсгэлэнд байдлын хувьд бол хараачтай бүр. Өстэй хангаа угаастай бай. За нэгнийгээр харуулъя. Төрөний 2.5-аас нэг үзэлэл. Тэгээд 5-аас үзэл бас нэгээр харуулъя гэсэн юм. хоолоо хийж эхлэхээр нэг 3 үед идэх та нар зүгээр уу 3 үед ч гэсэн. Тэгэхээр айгүй орой. Би яг одоо яг бас хайх хоол руу орчих. Би тэгээд ерөөс битэр бодлоо. Нэг. Аа. Тэр уу нараа айгүй гоё нарсаа. Яг хин болгоо тэгээд л жоо бид хийсэн юм тэгээд. Оо. Хэ? Яг болж байна. Алж байна уу? Алж байна. Аа.
баг авахар чи тэгээд золлоо авч авах юм биш үгүй шээ. Үгүй аль шиг бол дундаас ирж байгаа байхгүй чи. Аа за. Та нар хүнсээ авч бишээ бараг юм чи. Тач багтаа. Яалаа. Таарсан молыг авахгүй юу? Аа харин за. Ари харин үгүй гэж болох уу? Ари байв. Амар байв. Гэ амар байв. Аспар нэг хоног илүү унах гэдэг төшөөх үү? 5 литр арвин дээр 1 литр арх чи хар. Харнууд. Арвин арх 2 мл. Амар байна. Амар байна. Харнууд анх удаа сонсож байгаа юм уу? Ваа чи бүр үнэ. Бодоос ицээс. Харин гитэж байгаагүй. Тэр үгсэд хотод дурсан харнууд мэдчих чи. Бацаар бацаар юм шүү. Чихэр чихэр. Босоо мий таа. Тэр хэмжээс дараа миний л эжүүч. Нэг хавирга нэг борцоо. Нэг баяр чинь ийм үр дүнд өрсөн биш. Гэр аргаар хийсэн өрсний дас. Тоо нь хурцсан юм уу тий? Аригны тоо. Аа. Намайг тань чинь. Яг тийм. Үлдэг араас. Зөө. Ойс мэм. Мэм. Яг зөв. Энэ бол үнэхээр хамтдаа нэг хэрэгтэй байсан. Хүн нэг бүрийн хэрэгтэй байсан. Ямар тухтай хэлдэг хүмүүстэй явж байсан байсан. Тэгвэл жоохон шок нөхдөө. Ингээд брэкфаст нь болоогүй те. No. Юу л аваа явуул их гэж бодсон. Тэгээ борц өгөх гэсэн юм гэж бодсон шүү дээ. Яа да. Борц өгвөл. Тот их тут юм байна. За тэгээ бид хавчих тий. За өндрөө хавчих байгаа гэнэ. Энэ хоёр хавчих чинь уцчиж аваад хүмүүсээ ингэ болсон бай тий. Амар сэлээд байсан ч нэг юм уу? Тав юм уу? Гэхдээ тав он тоглож болохгүй шээ танаа. Бидгүй байгаа шээ. Бидгүй байх шээ. Энэ влог зүгээр янз бүрийн хоол идчихээр л дүүрлээ. За, чич чич. Энэ зуршуд iPhone аван зарн. Уг аван зарн тийм үү? Тийм. Сүү шууд бууж ирээл. Пи энэ хүн юм алган дээр яваа гараа. За одоо нийслүү явъя. Нөгөө талд нь бас их юм аа. Я. Ачиг хийх өрөө нэг аа. Хин цэцэг юм. Юу гэвэл юу гэсэн мэдэж байна? Хин цэцэг юм. Хин цэцэг. Хинэн ч цэцэг юм. Мэдгүй байна уу? Мэдгүй байна. Мэдгүй байна уу? Яг хэж байгаа юм бол. Мэдж байгаа ч юм байхгүй. Ажлын хөрөлт. Thank you.
том зоёлээ гэсэн. Тэр нь тийм их юм уу? Тэгэдэг байсан бол тийм хэлж байсан. Шаардсан байна. Баярлалаа. Тэгчих зүгт дэвч нөө. Аха. Сахаан гад баярлалаа. Баярлалаа. Өнгөрсөн 7 хоног бол зүгээр basically ядж байгаа юм 7 хоног байла. Тотос гараад гоё агаарт байлгаа. Тэгээд энэ 7 хоног сэргээд ажилдаа орчих. Хүн болгон ажилдаа орч байгаа. Би бол хэрвээ өмнөх 7 хоногийн одоо өмнөх vlog-ыг үзсэн бол ажилласаа гарсан байгаа гэдгийг бол анзаарсан байх. Yes, ажилласаа гарсан. Хэрвээ өмнөх vlog-оос ойлгож амжаагүй байсан бол yes, ажилласаа гарсан. Тэгэхээр энэ 7 хоног бол ингээд буцаад эргээд грувдээ орж эхлэх, буцаад ерөөхдөө хэвийн горим руугаа шилжих 7 хоног бол байна гэж бодож байна. Тэгээд зарим ажлуудаа цэгцлэн, тэгээл дараа нь яах вэ гэдгийг одоо олно гэх юм уу. Их мэдчлэн. Тэгэхээр юутач 29-т 7 хоногоо сетап хий да. Тэгж ягаад нэгээр нь ажлаа удирдан да. Юу их нүү? Бэлэн болсон 29-р 7 хоногийн нүрийн бүгд байдлаар бэлэн болсон. Яа эхнээс нь эхлээд юм ажлууд нь бүсгдээд явж байгаа. Арталт нь бол ингээ 19-с нэг л эхлүүлчихлээ. Тэгээд нэг өсөн өвшөөр цуугаад 30-р 7 хоног нэг юм бүгд байдлаар төлөвлөд бэлдсэн. Тэгээд ард нь нэг нүрэлтэйгээд эндээс 8-р сарынхаа бүжэ сетапыг хийн. Тусад нь бол хэрнээ видеогоор бол орно. Тэгэхээр яа 29 гээд эндээс нүрэлжтэй тэгээд 30 эндээс эхлээд магадгүй 29-7 хоногийн нүрэг үүсэхгүй байх юм бол 30-7 хоногийн зарим өдрүүдийнхэн daily page-уудыг энэ рүү нь бол оруулаад ирчин. Тэгээд ингэж явах бол хангалттай. Эндээс бол 8-р сар үлээх юм гэж бодож байна. Тэгээ энийг хийгээд сууж итэл надад email ирээд юм дээр cargo дээр миний захиалсан байсан зарим юмнууд ирчихсэн байна. Тэгээд нэг ямартай ч цагсан байсан 8 юм байна. Өөрийнхөө нөгөө нэг beauty хаягаараа дамжуулж уссаар илүү зүйлсийг илүү чвчтэй бив захиалч дээрээ зарсан зарчдээ. Тэр юмнууд очиж аваатах юм. Тэгэхээр хэдүүлээ явж cargo орё. Авчихсан шүү. Нэг ордондоо ичлээ. Гэртэ орох нэг гэрээс гарсныхны өмнөсөн жоохон run errands хийгээд дэлгүүр орж юм хүм байгаад орд юм уу гэж бодож байна. Яна энэ дуун бичигдсэн болоо. Нар ихтэй байсны дараа бол арсанд яваа чинь тийм ус айвуух дутдаг юм шиг санагддаг. Тийм болохоор араас нь одоо чинь нарын төлөгдөөгүй байсан ч гэсэн тайвшрах бүтээгдэхүүнээс гадна айвуух хэмжээ чийшүүлэх бүтээгдэхүүн байдаг. Хэрэглэх тэн одоо арсанд одоо зүгээр гэдэг юм. Видеоны ихэнх та нарт энэ панкейкийг хэрхэн хийж байгааг харуулсан. Тэгэхээр амар гоё байна. Тэгэхээр өнөөдөр бол энэ влогийн хамгийн сүүлийн өдөр зураг авалтаа хийж байгаа хамгийн сүүлийн өдөр нь. За. Тэгэхээр төлөвлөгөөндөр юу аа гэхээр маникюр хийх гэсэн. Амар гоёсан бац уг нь бол Окогийн сайн гоё маникюр. Тэгэж энэ дээр би сая аяллаар явж байхдаа тэ зад хуу гарсан. Тэгэхээр энэ өгш янсуулна. Тэгэд орой засал эмчилгээтэй. Амгаштан дээр очно. Тэгэхээр одоо бол хачаалал дээр тэр хоёр байгаа гэдэг. Энэ лого бол өнөөдөр тагтаж бүх өдрийнхэн дугааруудыг бол инфлюенс дуусгахыг гэж бодож байна. Тэгэхээр тэрнээс өмнө нэг тангаа уучаа тэгээд бас маникюр та гарыг. Let's go. Тэнд нэг сонин газар байна. Миний мэдэх үү? The Witch's Brew гэнэ. Тэгэхээр тэр нэг drink if you dare гэсэн. Юу гар үлчилдэг? Уураас нь хэвээрээ.